Netflix дээр 6 сарын 6-нд бүх анги нь нэгд оролцогдсон Mercy of Nine цувралыг та бүхэндээ танилцуулъя. Гол дүрт бидний хамгийн сайн мэдэх Master San киноны Сон Жи Оба тоглосон, 2 жилийн дараахан эргэн ирэлтээ уг киноор хийж байгаа. Энэ жил 47 настай тэрбээр бүтээсэн дүр болгоноороо бидэнд өөр төрхийг харуулдаг. Харин энэ удаа бидэнд ямар төрхийг харуулсан бэ? Дүүг нь алдсан жинхэнэ алуурчны араас хөөх алуурчин хэнд ч өршөөлөггүй. Дүүгээсээ ялгарах нь зүгээр л тэр алдааг. Дүүгийнх нь дүрд энэ жил 41 настай Ли Жун Хёк хэмээх жүжигчин тоглосон байдаг. Дүүгээ үхсэний дараа Нам Ки Жун дүүг нь алсан, алахад оролцсон бүх хүмүүсийг өөрийн гараар дуусгадаг. Энэ киноны хамгийн том point нь болохоор хэнд ч бүү итэг. Бүхэл бүтэн 7 хоногийн өмнө үзсэн ч дахиад нэг үзчихмээр ч юм шиг санагдаад байгаа. Нийт ангийн тоо болохоор 7 ангитай, нүд өрөмхийн зүртэл дуусахаар кино шүү.